Яана, яана, яана биш. Өртэй хүн өөдөлгүй, өттэй ямаа таргалгүй гэж өрөө төлөе л дээ, яах юм бэ? Харин яах вэ? Гэхдээ жоохон хурдан бодол та, чи одоо гөлийгөөд суугаад байх юм. Хөөе. А. Нэг юм бодлоо. За. Өттэй ямаа яагаад таргалдаггүй юм бол? Ямааны өт чамд ямар хамаатай, өрөө төлөөч. За яасан, мөнгө олцсон уу? Хажуу талын тасгаас 1 сая төгрөг зээлээ гэсэн тархиа хагалуулах гэж. Яа. Ойр тийм их мөнгө сонсоогүй гэнэ. За яаж юм? Юу болж байна? Байхгүй, байхгүй. Бодооч, сэтгээч. Бодоод нь штэ. Наад царай чи ерөөсөө санаа зовсон царай биш байна заа юу. Санаа зовсон царай гэхээр ямар байх хэвтэй юм? Гоё ингэж шаналж маналаад нэг сэтгэлийн дэм бололтой чи. Энэ болж байна үгүй. За илбар. Воо болж штэ. Бүтэхгүй ч гэсэн ингэ сууж л гоё л байна штэ чи наа. Битгий ингэж бид хоёр шиг гаднаа галанцаг ингэхгүй заа юу. Тэгээ хурдан жоохон бодоо сэтгээд чи өөрөө сэтгээч бодооч. Чи бодол доо. Аав ээжээс гуйх гэхээр арай ихдэх гээд байна юм. Хэрэггүй, сая төгрөг чи их мөнгө шүү. Яг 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 яг. Хөөй! Чи эр хүн зүрхэндээ уйлдаг гэж би дотроо уйлаа л байна. Яаж уйлаад байгаа? Жаргахгүй юу зүрх? Яа, байна яах юм бэ? Яах вэ? Хөөе, хоёр найзаа. Ингэвэл яах вэ? За. Гурвуулаа хуруулъя. За. Дийлгэцэн үхье. Аа? Тэгээд буйныхын ажлын мөнгөөр сая хүргэе. Хүмүүс ирээд мөнгө өгнө шүү дээ. Арай хямдхан юм уу, гайгүй байгаа. Гайгүй шүү дээ. Аа. Тэг хэн үхэх юм? Харин хуруулаа дийлгэцэн үхье. Тэгээ үхэх юм уу? Юу гэж эхнээсээ үхчихэд юм бэ хоёр малаа ажээ. Оо тийм байлгүй. Худлаа төр 49 хоногод байхгүй болно шүү дээ ер нь тийм үү? Аа за. Үхэх тухай бодчихвол шүү дээ. За аль хурууч. Ямар ч асуудал байхгүй. За. Ингэж шалчханж байгаа би яг дийлэгдэнэ. За мэдэгдээд 2 3 Болооч. Болооч чи одоо. Хуруудaltaа. Яг үхэх өдөр чи үхэх байсан юм шүү дээ. Уг нь За хоёр. 1 2 3. Яваарэ. Би яг мэдээд байсан юм аа. Үгүй би үхэж болно. Гэхдээ над дээр ирэх хүн байхгүй шүү дээ. Би чинь оюутны байранд нэр хүнд асар муу шүү дээ. Тийм шүү дээ яах вэ? Тэгэхээр чи нээрээ мөнгө цуглахгүй те. Харин тий. Чи үхэх юм уу? Өө надад оюутны байрынхан бас дургүй мөнхөө ирэхгүй шүү. Нэр хүнд сайтай чи л байна даа. Эсвэл мань үхэх юм уу хамаа алга. Гого үхэж болж байна л да. Тэгээд гол нь сая төгрөг цуглах уу үгүй юу гэдэг. Чам дээр бол сая гарна уу? Ман дээр бол бараг 5000 ч хүрэхгүй нээрээ. За тэр яг вэ 49 хоног юугаа хийж хуухай маачих юм. Тэрийг л бодож олох хэрэгтэй байхгүй юу? За учир нь олдсон шүү дээ өрөө төлж ивэл аа. Яваа үхлээ. Баяртай. Ой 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 ой. Чи ингэж цоглог явахгүй. Үгүй хамгийн сүүлд оюутны байрны коридороор мөн чаваас талигаач гал цог хийморь нь явцсан явсан шүү гэсэн шиг нэг яг ингэшгээ заа юу. Арай зомби шиг болоод байна. За. За нэг хүн байгаа шүү аа хой. Аятайхан егер бас нэр хүндэж юм байна шүү дээ цаана үний. За. Биш. Сүнсэн зальцсан юм шиг харагдаж байна би. Яа. За амжилт хүсье явлаа. За амжилт. За оюутны байранд Эрдэнэ зааныг нас барсан гэж тасаг болгонд тараа. За. За. 110 шүү дээ. Ааха. 110. Мә. 110 шүү. Юу яриад энэ чи 20 байж тээ. 110 дугаар тасаг. Аа. Тэгээ энэ бас нөгөө нэг бид хоёроос гадна манай өрөөний нөгөө хоёр маань орсон шүү. Тэгээд дөрвүүлээ хамт. Өө. Нэг хүний таваар нийлсэн юм уу? Тэгсэн тэгсэн. Аа. Чи манай талийгаачд өртэй байсан юм байна шүү дээ. Өрөө төлөөч. Өгцөн шүү дээ. Хэзээ. Яг өнгөрдгийнхөө урд өдөр надаас үхэх гэж байгаа юм шиг нэхэд авсан. Тэгээд өгсөн дээ чаваас. За баярлалаа. За тэгээд хорвоо гэж хатуу юм дөө. Харин тийм ээ. Хүний сайн л явах. Харин тийм ээ. Муу нь үлдэх юм да. Энэ хоёр одоо хэнийг хэлээд байгаа юм? Хэн рүү харсан? Над руу. Тэгэл чи л байгаа юм. Өө! Хэн рүү харсан юм шиг. Юу вэ энэ хоёр одоо? Ээ эдний тасгийн хааштай гурай. Юм өгч чадахгүй. За хэдэн өрөө цуглаж байна? 820 мянга цуглаж байна. Яа, аваа шүү. Аваа аваа. Одоо энэ 312-ийн орж ирэх дутуу байна. Аха. 201-ийнх нь дутуу байгаа. Аха. 203-ийнх нь номыг уншуулна гэсэн. Хэвлээ. Хүн ч тасрахгүй гүн дажгүй л биш юу? Өө за. Байрны комендант. Аа. Ямар тоогүй юм болов дээ. Суугаа. Сайхангүй байсан яаж вэ? За тайвшир даа энэ бүлээ босов. Хорвоо тэгээд хатуу шүү. Хүний сайн яваад муу.. Энэ инээгээд байна уу, уйлаад байна уу? Уйлаад байна. Онгоц алж байгаа юм шиг яагаад байгаа юм? Яа юу илгэмтэй. Энийг нэг олон уйлуулмааргүй мэн энэ. Нэг кандидат нь ажил явдалд нь орж чадсангүй. Харин нэг 10,000 төгрөг. Бага уу? Бага бага бага. Ма 20. Өө. За ба. Баярлалаа. Тэгээд намайг 30 мянгыг өгсөн гэж хэлээрэй гэж. Та өөрөө очиод хэлчих юм. Хаашаа? Хаашаа явсан тийш. Энэ ямар нүгэлтэй бэ? Энэ одоо яаж гашуудаад байгаа юм бэ? Энийг ер нь бага уйлуулаарай таны хоёр. За. Болиоч ч бод яг энийг байгаа юм бэ? Очиж хэлээрэй гэнэ юу. Йоо ёо. За болио. Янз бүрийн царайтай хүмүүс орж ирж байна. Үнэн худлаа нь мэдэхгүй. За дараагийн. Баяр магна өөр юм бол инээхгүй шүү. Хэн бэ? Эви эви. Талига чи найз охин. Аа. Найзынх нь сэтгэл санаа их тавгүй байна уу? Оо. Би жаахан хамт байж тайвширч болох уу? Бол. Үгүй болно болно. Хүн нээрээ өнгөрсөн хойно ухаардаг гэж их үнэн үг юм аа. Хэцүү байна уу? Тайвшир дөө. Одоо хааштай үхсэний араас үхэх юм биш. Ахиад өөр найз залуутай болооч. Заяаны хань зам дээр гэдэг шиг дотны хүн дотуур байранд байгаа ч юм билүү? Та хоёр минь найзууд гэхэд нээрээ мөн ч адилхан шүү. Яг л хайрттайгаа хамт байгаа юм шиг л санагдаад байна. Би бүр илүү адилхан шүү дээ. Ганцаа шал өөрөө яад юм бүү? Найзуудаа ер нь би бодоод байхад би ингэж гуниглаж суух ёстой хүн би биш штэ. Харин ч сайн сайхныг дурсаж амьдрах ёстой нь би биз дээ. Тэгэлгүй яах. Тийм штэ. Ер нь бид хоёр анх яаж танилцсан гэж? Яаж? Сургууль дээрээ байж байсан чинь нэг сонин залуу өөдөөс ирснээ. Би чамайг авчирсан нь хараарай чи гэхээр нь битгий мөрөөд гэсэн чи азгүй охин гээ явчихжээ. Тэгээ би азтай болох гээд араас нь хэсэг гүйсэн. Хайртай хүнээ ингэж найрдаг хүн байдаг юм уу? Одоо байхгүй болчлоо. Бид хоёрын анхны болзоо ямар байсан гэж? Бид хоёр ингээл хүүхдийн зуу дээр болцсон байхгүй юу? Тэгэл явж байсан чинь би өглөөнөөс хойш хичээлдээ өлсөөд болтгүй. Тэгсэн чинь өгөөчийн урдуур явсан чинь нэх гоё үнэр. <gasps> Хоол идье гэдгээ ойлгуулах гал энд ямар гоё үнэртэж байна гэсэн чинь хоёулаа энд жоохон суух уу гэж юу? <laughs> Затгаж байгаа юм уу? Харин л. Чаавас та чаавас. Тэгэл би хайрт минь чи надтай танилцсан өдрөө мартдаггүй үстэй гэсэн чинь хэзээ ч мартахгүй зурхай дээр эрлэгтэйгэн учрах өдөр гэж байсан гэж юу? <laughs> Ийм өдрийг яаж мартах вэ дээ? Тэгэхдээ нээрээ хайртай байж ч яах гэж сална мална гэж маягладаг байваа. Эви дээ эви. Хөөрхөн охин шүү. Йоо. Аава. Йоо ёо ёо. Йоо чамайг чи үхсэн гэж бодсон шүү дээ би чи. Йоо. Яач вэ? Чи ханаасаа яаж ороод ирж байгаа юм бэ? Чи балконоор л ороод ирлээ шүү дээ. Чи бололтой чи харах ёсгүй нөгөө тэр чамайг гаргана. Чи яагаад байгаа юм бэ чи? Хэцүү юм байна. Хойш чи туулын буруус 4 хонлоо аа. Чи унтах газар ч болдгоо бүгд тэр эзэнтэй байдаг юм байна шүү дээ. Сүүлдээ бүр босоогоороо унтаад. Чи бодоод байсан дэмий юм шиг байна. Дараа нь боо. Одоо 45 хоног үлдлээ шүү дээ. Мөнгө Яа би юугаа хийх юм бэ? Чи одоо үхсэн чинь нэр хүндтэй 850 мянга цугласан. Аймаар цугласан байна шүү дээ. За яв яв яв. За би нэг толгоо угаач за. Яваа явж үз явж үз явж үз. Аймаар юм байна. Хэцүү юм байна. Одоо хүн амьтанд харагдчих үедээ бөө юм Тэгээ аргагүй гадуур явах хэцүү шүү дээ. Тийм айгүй нэр хүнд сайтай юм те. Харин тийм чам дээр бол нэг хэд яах бол 1000 зангал цуглана шүү дээ хөшөө. Яа хүн тасрахгүй ажил явдал сайхан байна өө. Өө Хэн бэ? Каменда. Аа. Яасан багшаа? Нэг одоо ийм үе чи юм ярих цааш юм. Юу? Эхнэр 10-ыг аваад ир гинэ. Аа? Нөгөө 30-аас нөө. Ах нь талх сууж явж исэн доргиод суугааг нэгчлээ. Оо ямар гурээ юм бэ тачууд. Ингэх байсан юм яах. За уучлаарай. Энэ дэвтэр дээрээ биччих 20 гэж данс тооцоо орцсон шүү. Яасан багшаа? Яасан? Яаж? Багш нь хааяа нэг хийм хараад идэх юм аа. Ямар Энийг юм чи 10 авах гээд эргээд байгаа юм шиг. Чи яваач хөөш. Явсан бол явсан бандаас штэ чи хөөш. Ямар балиар хог вэ? Багшаа та хэнтэй яриад байгаа. Байл. Яваач яах гэж яваа. Ямар ис? Үу ямар зэвүү хог вэ нэ? Хүүе. Битгий солиороод байгаарай чи. Би эхнэр гурван хүүхэдтэй шүү. Чи намайг дуудаад тахт хэдий. Муугар нь энийг аваад яв. Юу яриад байгаа юм бэ? Энэ бүр даллаад байна шүү дээ. Чи яах гээд байгаа юм бэ? Гайгүй би чамтай. Нэгийг үз нэхий дэлээ оролц. Яана юугаар тоглож ба? Ямар тэнэг юм бэ чи? Одоо адуулсан бадрасан. Оо балаа. Одоо ингээ оюутны байрнаас хөөгдөж байгаа шээ. Одоо хаашаа гуц унараа бэлд. Яг уу. Ээ одоо ингээ шившиг болно шүү дээ. Тэглээ шүү дээ чи одоо. Нэгнийхээ үхсэн гэж хамгийн муухай юм баг юм уу? За та дахиад агалуулсан. За одоо яа тий одоо ингээ гуц унараа бэлдээ гаръя. Онгорхой. Өө сайн байцгаана уу? За, сайн За байна аав ээж хоёр чи. За сайн байцгаана уу? Та хоёр чи яаж яваа юм бэ? Юу яаж яваа? Сайн чи. За загнахаас өмнө нэг Сайн байна. За чи яагаад хэл ам затлаад байдаг юм бэ? Яаж вэ? Хаа голоос бүр чих халууцуулаад явах юм болооч чи. Тэр комендант над руу гурван удаа ярьлаа. Эхлээд ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөө гэлээ. Хоёр дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зааны төлбөрийг төлөөч. Гурав дахь удаагаа ярихдаа Эрдэнэ зан гэж баг. Юу болоод байгаа бэ? Энэ амьдралын асуудлыг Балдаахынд очоод орой тухтаа ярья л дээ. Энд ярьж яах гээд байгаа юм бэ? Тэгнэ штэ тэгнэ Балдан хүлээж байгаа. Бид хоёр одоо ингээ явна. Нэг хэдэн үг хэлэх гэж орж ирсэн болохгүй юу те? Энэ Нуугдаач нуугдаач. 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 Хоёр хоёр. Биш биш юм уу? Биш гэн. Яагаад байгаа юм бэ? Наад хаалгаа тайж. Хүүшэн хүүхч чи ингэтлээ өрөнд орсон юм шүү дээ. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи. Эренчин тогтон сэр надад эренчин момоо бадмасаг. Дугар ячилбэ би бошогоо ялсан харлуусаг. Хайцсан мөгөлөө. Нэгийг өвцөндөө. Хүү энэгээр аа. Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн пат пат. Ха явцсан, явцсан. Явцсан. А гараад ирсэн. Яац юм бэ? Ламаалал авсан чи, санжаалал авсан чи, чайлал авсан чи, гэдэн авсан чи, пат пат пат. Энэ улсууд Эрдэнэ зааны аав ээж. Сайн байна уу? юу төрүүлсэн юм бэ та хоёр чи? Үгүй харин хүүхдээ. Чи намайг дуудаад байна штэ чи. Үгүй явсан бол явсан штэ. Юу яриад байгаа юм бэ? Тийм биз дээ чи. Чи садараад гараач. Өө бити тийм тогсон. Гайгүй би чамтай өөр аргаар үзнэ мэдээ бай. Энэ юу болоод байгаа юм бэ таны? Дотуур байрны мөнгө өгөөгүй гээд байрнаас хөөгөөд байгаа юм. Тэр мөнгө төгрөгийг дансанд нь хийцэн байгаа мэдүү. Оо баярлалаа. Энэ мах яах юм? Тийш оруулаад яхаа. Чи болил доо энэ чинь. Алийн болгон ингэж хүүхчиг явах юм бтэ чи. Үгүй чи ямар замбраагүй хүүхэд вэ? Ой болил доо чи. Болил доо чи. Маа энийг аавдаа харуулж. За нааш нааш. Цаашаа вэ. Яах гээд хэдий? Нааш өрөөдөж. Олигтойхон загнаатахыгаа. Өдийн насалжаал дандаа хэл ам таталж явна. Тэр комендантыг мэдээ тэгэд зовоогоод байх хөөрхий юм. Тэр чинь бас надтай адилхан аав хүн ээжтэй битүү. Хогч шүү чи. Яаш шүү. Солиороод чи. Үгүй дорвитойхон загнаатахаа чи чи. Яах гээд ямар аймар. Ямар аймар. Ямар чанга загнад юм бэ чи чи одоо. Аймар. Хэл ам битээ татлаа. Та одоо юу гэдэг бас. За орой уулзъя. Алга болчих чи Тэгээ би заавал очно. Йоо яаж байгаа тэр зүрх савдуулчих давхар аав ээж. 80 мянга. Хэд вэ? 80 мянга. Яа одоо хэд болж байна гэ? 930-ад мянга. Болчлоо. 70 мянга үлдэж байгаа юм байна те. Хий өгөхгүй 70 та. Тэс дутуу юу? Хэд? Болчих 70 мянга. 70. Наа таалгаа таал. За За нөгөөгч. Эцэг хүү ариун сүнсний нэрийн өмнөөс Эрдэнэ зааны сүнсийг хохор ирлээ. Амен, амен, амен. Амен явчаач чи яваш. 10,000 чи өгсөн шүү дээ. Яваач чи. Та хэнтэй яриад байгаа юм бэ? Дугаа бай та нар мэдэхгүй. Чамтай өөр аргаар үзнэ. Амасая. Аа явахгүй дээ нөөш. Халелуя. Хаа буцаад гарч. Халелуя. Чамайг би хөөж ид сална. Хэн сайн үзье л дээ мэдв аа. Яах вэ? Дээр хөхрөгс тэнгэр дээд сүнсэр шоо. Цуутай их дээдстэй цусны аргамжаад сүнснүүдийг дуудаж байна. Эрдэнэ зааны сүнсийг ав шог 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 шог. А болиа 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 битгий дуудаа болиа би амьдаа яах гээд байгаа юм бэ? Би багшаа би амьд амьд. Амьд халелуя амьд юу биш юу. Би амьд би зүгээр. Ямар балиар юм бэ? Оюутны амьдрал гэж хурдан юм даа тий. Дөнгөж саяхан л орж ирсэн. За найз минь баяр хүргэе. За баяр хүргэе. <laughs> Хурдан юм аа нэрээ. Ээ! Баяр хүргэе хайрт минь. Баяр хүргэе. За баяр хүргэе. Төгслөө штэ. Харин тий гоё шүү. Төгслөө штэ найзуудаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. За баяр хүргэе. Баяр хүргэе. Магнаа. На гар чи яачав? Харин тийм ээ багш буруу аюулчжээ. Энэ цоорхой байх байж штэ энийг гаргаач гараа. Юу? Ийшээ гэж гараа. Ийшээ гэж. Энэ ямар сонин дизайнтай юм бэ? Чи хувцсныхаа учрыг олоогүй явж штэ чи. Сая намайг хүмүүсийн Галзуугийн бодисоос оргоцсон явж байгаа шарах шиг боллоо. Яасан? Би бүр автобусанд ингээд явуулсан чинь. Тэгээ мөнгө өгөхдөө хүртэл ингэж өгөөд яваасан. Ой, тэр хараа. Комендант ирж байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. <laughs> Харахаар инээ түрээд. Аа, шоо шоо. За. Амасан. Яах гэдэг надад? За төгсчлөө. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа багшаа. Баяр хүргэе. Баярлалаа. А чи зүгээр гарч. Энэ 1 сая төгрөгийн төлөө өвчид чи хэн бэ? А? 4 сая өрөнд орвол дөрвөлөө хөлцөө талд орох уу та нар? Гоё санаа байна. Хуруу. Хой, хой, хой. Юу вэ? Комендант нэг юм ярьдаг юм уу гэт. За. Та нар одоо ингээд төгсөөд яваад өгнө. Би энэ хэдэн оюутантай хэрэлдээд үлдэнэ. Болсон явдлын талаар битгий яриач гээл. Зүгээр ээ. Бидний хооронд л үлдэн штэ. Санаа Зааш. Багшаа. Та тэгэхдээ нэг ойр зуур юм хараад байна уу? Үгүй одоо огтул зүгээр биш. Аа за. Тэгэхээр одоо яг гурван шашны алийг шүтэхээ мэдэхгүй одоо дунд нь төөрөө явж байгаа байхгүй чи. Аа. Нэг юм асуух. Ойр Дүмтний карманаас 5.10 төгрөг алга болоод тах юм. Нэг хараад өгөөч. Ямар жилт юм? Мич. Мич гэдэг чинь энэ их ойрхоноос авч байгаа юм байна. Аа, ямар хүн бэ? Энэ өндөр нуруутай өргөн гэдэстэй хүн байна. Юу? Үгүй ойрч явах би зүгээр өнөө өглөөд авчихсан. Буцаагаад өгч чинь гэж бодлоо. Хоо таацсан уу? Таацсан уу? Баярлалаа. Ингээ хааяа мэдээд идэх Тийм байна. Дахиад нэг юм асуугаад юм. Бар жилдээ мөнх сайхан. Бар жилдээ мөнх сайхан. Манай ах. Би өөрийгөө үзэх гээд байгаа. Та нар юунд ингэж тоглож идэг? За ямар ажилд хуваарилагдсан? Уул уурхайн компани. Али баяр хүргэе. Өндөр цалинтай. Баяр хүргэе. Уул уурхай. Баяр хүргэе. Хувийн компани. Дампуур. Багшаа та яагаад ийм ган зоригт дургүй байдیں۔ Энэ нэгдүгээр курст орохдоо надаас 1250 төгрөг зээлж авсан шүү дээ. Одоо л өгөөгүй. Өө яана мэ. Яах гээд байгаа юм? Хонхны хоёр дээр чи хандив болгоод өгч юм мэдэв. За баярлалаа. Энэ оюутны байраа мартахгүй. Чи мартнаа, чи мартна. Би мартнаа. Энэ мартахгүй энэ сайн. Аа. Чи юм уу? За. Манайх одоо зөндөө их хурлын гишүүд байж байгаа явсан шүү дээ. Мартахгүй мартахгүй гэж явдаг тэгээд нэг нь буцаж ирээд ядаж нэг өрөө тохижуулаад өгч болно доо. Тийм шүү дээ. Оюутны байраа мартаж болохгүй шүү. За. За. Багш нь өрөөндөө жаахан бэлдсэн явхаас өмнө ороод гараарай. За. Монголын ирээдүй та нарын гарт биш үү гээд. За. За баяртай. Амжилт хүсье. Аа, яг сална гэсэн чинь жоох эвгүй болж байгаа чи. Хөөх юм аа. Тасцсан биш үү? Харин тий. Тэр багш минь яг л аав шиг санааг. Үгүй би уучлаарай ганцог тэврэж байгаа л андуураад тэвэрчдэг ш тэр нь чи. Сүртэй. За ингээд амьдралын талаар сэллээ те. Тал тал тийшээ сэлэндээ одоо. Биш тэгэл та маргааш хоёр машинтай гараад өгч. Юу? Аа. Тэчээ сэли хааны. Амьдралын далай. Тийм компани үү. Зүгээр амьдрал дээр гарна ажил хийнэ гэдэг нэг уран яруу хэллээ шүү дээ чи. Оо юу нэг уран яруу хэлдэг. Хайраа. Би чамд нэг зүйл аминчилж хэлмээр байна. Амчилж. Тийм. Та хоёр одоо хаачих юм? А? Та хоёр хаачих юм бэ? Аа, та хоёрын очих газрын цаахан очин доо. Хөөе чигддэггүй. За баяртай. Баяртай. А? Баяртай. Аа. Хайраа. Харин ээ юу. Эсгээ хийх газар нохой хэрэггүй гэдэг чинь явах хоёулаа. Нохой нь явж л бай. За. Ой ой ой. Хурдлаарай. Ганзааг фялчлаа. Яасан гинэ? Юу вэ? Өө яваач юу. Гурав дахь итгээд юу вэ? За орой уулзъя баяртай. За за. Гоё юм уу? Орой уулзъя. Би тэр цаана өөр хүн ямар ядаргаатай би гэж. Баяртай. За ингээд төгслөө дөө. Харин тийм ээ. Хайр нь ирэх үе яаж амьдрдгийг харуулнаа. Зүтгэнэ хөдөлмөрлөө хичээнэ. Сайхан амьдрнаа. Хайраа. Би сүүлийн үед байнга дотор муухайраа л явах болсон. Баг уулдаа. Тэгээ хэтрүүлч шаардчаал хүчих гээл яв. Үгүй ээ. Юу ч хамаагүй идмээр санагдал идчихэл бөөлжөөд байгаа. Би чи ходоод гэдэг чи хэмжээтэй шүү дээ. Зохицуулаад тааруулаад ид заа юу. За. Хайраа. Би ингээл. Сүүлийн үед дэлгүүрээр явбал нэг хөөрхөн хүүхдийн хувцаснууд хараад бүгдийг нь худалдаж авмаар санагдаад байгаа. Чамд таарахгүй. Жоохон бодитой юм яри л даа. Харин сүүлийн үед миний санаа сэтгэл санаа тогтворгүй урламар ч юм шиг, уйлмар ч юм шиг, инээмэр ч юм шиг болоод байгаа. Аргагүй нөгөө шалгалтанд нойр хоолгүй бэлдээд мэдрэлийн ядаргаа тусаж байгаа байхгүй юу? Сайхан бясалгал суучих сая ингээд аймар гоё. Аймар гоё. Тэгээд л нам. Хайрт минь. Миний энэ гэдсэн дотор нэг бяцхан зүйл хөдөлж байгаа. Хөдлөөд орхоо юу? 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 Арай чи ямар тэнэг юм бэ? Хайрт минь дээ. Чи бид хоёр хүүхэдтэй болсон. Би чамаар өөрөөр чинь хэлүүлэх гээд албаар явуулаад байсан байхгүй юу? Чи юм уу одгүй амьтан..